things can happen down the line. Гэх мэт юмс болно. You know what? I married them. Just so sweet. Би тэр хосыг одоо өрөөж өгсөн байгаа. Гэрлэлсэн. And then they loved to know me. Тэгээд тэд нар эцэг их нь одоо пасторыг таньж эхэлсэн ба. Now they love me. Одоо тэд нар багшийг хайрлах хайранд умбов. And they're so proud of their daughters. Тэгээ охиноор амар бахархаж байгаа. And son-in-law. Тэгээ хүргнээрээ бас. Now they want everything. They listen to all my CDs. Тэгээд тэд нар одоо ингээд багшийн CD-г сонсоод бүр амар happen. Тэгээ иймэрхүү юмуд болно. But whatever you might have lost for him Гэхдээ та түүний төлөө юу ч алдаж болох байсан will come back to you. Тэр чинь буцаж ирнэ. As I said yesterday, we lost 98% of all our friends in Denmark. Everything Би gone. өчигдөр хэлжсэн шүү дээ. Би бараг найз нөхдийнхөө 90% нь алдсан гэж. Now we have 3 times as many friends all over the world. Бараг 3 дахин илүү найз. We can give a phone call anytime, anywhere. They are brothers and sisters. Тэгээд тэд нар байна надад руу ямарч цагт хизээж утасцсан. Тэгээд утасддаг. Our new friendships are 10 times stronger than the old ones. Тэгэхээр энэ шинэ нөхөрлөл нь миний хуучин нөхөрлөлөөс 10 дахин их сайн юм аа. That's why Jesus said, if you lose something for me, I will make sure you will get it back. Есүс өөрөө хэлсэн шүү дээ. Хэрэг чи миний төлөө ямар нэг юм алдах юм бол тэрийгэ буцааж авсан байхад чинь би үнэндээ санаа тавих болно гэж. Houses, possessions, I will honor you. Тэг байр суурь алдсан ч If you honor me, I will honor you. Чи намайг хүндлэл би чамайг хүндлэн гэж Есүс хэлсэн. Are you catching this? Ойлгосноо те? This is the reality of resurrection. Энэ бол дахин амьдлын бодит байдал юм аа. God will never owe anything to anybody. Бурхан хүнд ч ямар ч өртөө хоцрохгүй юм. People left countries to serve him. Бурханд үйлчлэхийн тулд хүмүүс өөрсдөө орон нутгаач орхиж болно. Back in the 30s, my mother left France. Бараг 30-аад оны сүүлээр ээж маань Францыг орхисон байна. Unmarried. Гэрлээгүй. And went to the jungle in Africa. Left everybody, family. Африкийн джунгл руу явсан байгаа ээж нь. Her family, her parents turned against her. Тэгээд бүр ээжийнх нь аав ээж нь түүнээс бүр нүүр буруулсан. She lived in a small village. Ээж маань нэг жижигхэн дасганд амьдарч байсан. Everybody, in that village, they were born there, married there, died there for generations. Тэгээд тэр жижигхэн дасганы хүмүүс бол ерөөсөө тэр дасгандаа төрсөн, тэндээ амьдарсан, тэндээ үгсэн хэдэн үеэрээ тэнд амьдарсан тэм жижигхэн дасган. My mother went to the African jungle. All the village turned against her. And against her parents. Тэр тасгандоо ингээд яваад очсон байгаа. Тэгсэн чинь What kind of daughter do you have? Such a rebellious woman. Тэгсэн чинь өстө нэрээ ээж аавыг нь ч гэсэн хүмүүс хэлээ танаа охид Not even married. тэрслүү эмэгтэй вэ ямар хайшин. Гэрсээгүй ээж тийшээ ямар илээгээ хийж аваа юм гээд. But she stood up against all that and went to Africa. Тэгсэн ч гэсэндээ охин тэр бүх эсэргүүцлийг даван туулаад явсан бөгөөд жунгалд амьдарсан байна. God never owe anything to anybody. God paid her back all that. Тэр бурхан хинт ч өртөө байдаггүй учраас ээжид маань бүх алдсан зүйлийг буцааж өгсөн юм аа. Now she's in heaven. Одоо Мөнхийн улсад байгаа. She got her reward. Өөрийнхөө шагналыг мэдээж бүтсэн байгаа. Is this important? Yes, it is important. Энэ чухал, маш чухал. Remember that. Энийг санаарай. Because certain things can happen. Учир нь үнэхээр юмс болно шүү. We can lose certain things on the way. Тодорхой юмсуудыг бид нар алдна. But if we stay accurate, харин бид нар зогссон юмэрэ байвал resurrection power will be in operation in our lives. Бидний амьдрал дахин амьтны хүч нь өөрөө ажиллах болно. Some parents, their children turn against them. Зарим эцэгхийн хувьд хүүхдүүд нь тэдний эсрэг болдог шүү. Some people lost their work because they became true believers. Жинхэнэ итгэгч болсныхоо төлөө зарим хүмүүс ажиллаа алддаг. Don't fear. Битгий. Some people are persecuted in universities because they're believers in certain countries. Зарим орнуудад итгэгч болсныхоо төлөө ихтэй сургуулиудад хүрч хавчигддаг хүмүүс. Don't fear. Битгий. Let the resurrection power be activated. Харин зүгээр л тэрэ дахин амьдлын хүч таны дотор итгэвчхийг нь зөвшөөр. God has no debts. Бурханд ямар ч үр байхгүй тэр үр тавьдаг. If you lose something, He will come back. Та ямар нэг юм алдсан бол тэр заавал танд өгнө буцааж. Are you with me? Ойлгосноо тий? That's the reality of resurrection. Энэ бол дахин амьдлын бодит байдал юм аа. Jesus left heaven. Есүс Мөнхийн улсаасаа явсан.
He left heaven. Тэш орхисон мөнхийн улсаа. He lost glory, heavenly glory. Тэр тэнгэрлэг авдраа тэнд үлдээсэн. But when he came back to heaven, Харин тэр газраас дахиад тэнд буцаад очиход his position in heaven was greater than when he left heaven. Түүнийг угтаж байсан байр суурь нь явхдаа үлдээсэн байр сууриас нь ч дээгүүр байсан юм аа. I don't have time to go into that. Би энэ зөө гүн орох цагаар When he resurrected from the dead, he got a new position in heaven. Тэр дахин амьлахад мөнхийн улсад шинэ байр суурийг хүлээж авсан байгаа. He was still the Son of God as before. Мэдээж тэр урд нь Бурхны хүү байсан, тэгэхэд ч мөн But his байсан. position was increased. It was Харин higher. түүний дахин амьсны дараа хүлээж авсан байр суурь нь бүр өссөн байсан. So he lost something to come and help us. Бидэнд туслахын тулд эрэхтэй тэр нэг зүйлийг алдсан. When he went back to heaven, Харин мөнхийн улсаа буцаж очихдоо everything he had lost came back to him multiplied. алдсан бүхнээ тэр бүр илүү ихээр нэмж авсан юм аа. We will experience the same. Тэгээ бид нар бас яг тэрийг амсах болсон заяа. Amen. Remember that. Let this be written on your heart. Тэгэхээр энийг бити мартаарай. Зүрхэн дээр чинь энэ бичигдэх ёстой шүү. One day you might need this. Яг л танд нэг өдөр энэ One хэрэгтэй day you might болно. need to remember this. Магадгүй нэг өдөр та энэ үгийг санах хэрэгтэй болно. Maybe some of you need to hear that now, today. Та нарын зарим ч өнөөдөр энийг сонсох хэрэгтэй Because you байгаа. have already lost something. Учир нь та аль хэдийн ямар нэгэн зүйлийг алдаад And it's not- ихсэн байж болно. It's not a comfortable place to be in a losing place. Ер нь бол юм алдна гэдэг чинь тийм гоё юм биш, сайхан зүйл биш. We prefer to be in a gaining place. Ер нь бол бид нар дандаа олж авдаг баймаар Being in байна. a losing place is not comfortable. It's not Бид нар nice. алдах дургүй харин олж авах дуртай. So maybe some of you need to hear that today. Тийм болохоор өнөөдөр магадгүй та нарын зарим ч нэг That сонсох хэрэгтэй. whatever you might have lost for him, for the kingdom, will come back to you multiplied. Хаанчлалын төлөө юугаач алдаж олдсон бай хамаагүй тэр чинь тань дахиад өгөгдөх юм аа. Not in heaven, Мөнхийн улсад биш шүү. but already now, Харин in this life, Jesus газар said. дээр энэ амьдрал In this дээр life. эргүүлэгдээ төлөгдөх юм аа. Yeah, heaven, oh heaven, Мөнхийн улсад everything is there. тэнд бүх юм байгаа. It will be even greater there. Бүр тэнд бүр агуу байна. Үрч агуу байна. But we need it now. Харин бид нар ч тэр юмс чи одоо энд хэрэгтэй. And God has planned for it now, not then. There is more then. Бурхан эргүүлж өгөхдөө энд байхад ч ингэж төлөвлөсөн болохоос тэнд очиход ч This ингэж. life is not only suffering, waiting for the reward in heaven. Энэ амьдрал бол зөвхөн тэгээд мөнхийн улсад очихоо үлээгээд зовдөг газар биш. This is stealing our life here. Энэ чинь бид ингэж хэлснээр энд байгаа бидний амьдралыг хулгайлж байгаа гэсэн үг. I want to live my life here, Би энд амьдралаараа амьдрмаар then байна. enter my life there. Тэгээд тэнд байгаа амьдрал руу орохыг But I want to хүсэж. live my life here. Харин амьдралаа би энд амьдрсан шиг In амьдрмаар. everything God has prepared for us. Энэ газар дээр бурхан бидний бэлдэж өгсөн бүхнээр нь амьдрахыг хүсэж байна. Things like that has been taken from us, stolen from us. Тэгэхээр иймэрхүү зүйлсүүд биднээс авагдсан, хулгайлагдсан байсан. Ойлголт. The devil has kept us ignorant Бурхан диавол биднийг энэнд тоомсоргүй хандуулсан байна. because he knows he cannot keep that heaven away from us. Учир нь диавол мэдж байгаа. Тэр хизээч мөнхийн улсыг биднээс авч чадахгүй. Because when we die, we will go to heaven. Тэрнтэй тэрэнгүү бид нар өгсөн бол тийш But очино. he can steal this from us. Харин энэ газар дээрх юмсыг мэн тэр хулгайлдаг. So earth never changes. Тийм болохоор газар дэлхий хизээч өөрчлөгдөв. Amen. Let's take the next one. За дараагийнх нь Are you listening to me? намайг ойлгож байна уу? If you need to hear that today, take it to your heart. Тэг зүрх сэтгэлдээ та аваарай бүр. Say to God, I will live the resurrection life. Тэгээ хэлээрэй бурханд би үнэхээр дахин амьсан I амьдралаар have lost амьдрна. this, I paid for this, I sacrificed for this. Би энийг алдсан, би энийг золиослсон, би энэний төлөө үн төлсөн. And because you, Jesus, is risen from the dead, all will come back to me. Та Есүс үхэгсээс дахин амьсан учраас энэ бүхэн надад эргэж ирэх болно гэж. Even better, even greater. Бүр илүү сайнаар, илүү агуугаар өгөгдөх болно. Amen? Amen. Are you with me? Okay, let's take the next one. За дараагийнх нь The sidetracked will come back to the track. sidetrack гэж байна. To be sidetracked. Буруу замаар одоо замаа гажаад явсан бол одоо яг жинхэнэ зам дээрээ гарч ирэх болно. Замаасаа төрсөн бол зам дээрээ гарч ирэх болно. Let's go to John 21. Йохан 21 дээр очие.